Орилох тусмал илүү их булчин руу орд юм байна гэж би өөр дотроо бодсон. Далбааны булчин хөөгөөд, тэгээд гар ерөнхийдөө ингээд жоохон дээшилчдэг ингээд булчин байдаг байхгүй. Би бол өөрөө ер нь бол бүхий удамтай. Манай энэ фитнесийн одоо, за, энэ бол миний оролдох юм биш юм шиг байна. Бойл бай. Наадхаа гэл ингээл нөгөө борцог морцог чи авч хідэл энэ ингэчгээр бүр дургу өрөө явчихж байгаа байхгүй. Хамгийн муухай, хэцүү. Амар агаад манай нөгөө багш. Гурил хэрэглэхгүй, сахар хэрэглэхгүй, архи уухгүй амьдрч хүн болдгийм байна. Дасгал хөдөлгөөн, эрүүл хооллолт, эрүүл амьдралын хэм маягтай байна гэдэг чи өөрөө маш том өөрийгөө ялан дийж гарч байгаа бурхамлаг хэв шинж. Гүйлтийн зам дээр ингээл гүгэл явж хахад ингээл өөдөөс миний нөө идэх дуртай хоолнууд ингээл баллал гэл би чи шүлсээ залгаал, усаа уугаал хэвээр. Бүр үнэхээр бас хэцүү шүү дээ. Ер нь бол маш их хүнээс төсвөр төвчээр шаарддаг юм байна. Би бол одоо фитнестэй одоо л хонжин л да. Энэ манай очир гэж юм захирал нь өөрөө өөрийнхөө нэрээр нэрлэлсэн байлээ. Артлын юу вэ? Нилээ ааштай юм бэлээ.